Hi. За, юу яацгаана, ингээд дээр дараагийн reaction хийж юм. Тэгээд өнөөдрийн энд дуу болохоор Ука Дондёр хоёрын дуу байгаа. Тэгээд шинэ дуу нь 2 өдөр, өчигдөр 9 цагт цацагдсан. Тэгээд одоо нэг 200k хүрсэн байна. Тэгээд яг дууных нь нэр нь бол нөгөө хүн болгоны сүүлийн нөгөө карантинлэгдээд үзээд байгаа, бүгд үзэж байгаа кино нэртэй адилхан юм байна. За, тэгээд гоё хайрын дуу байх гэж бодож байна. Сонсгоо. Чи сонсоогүй үстэй? Сонсоогүй. Ямар хүнд итгэдэггүй юм бэ? Би Чи сонссон юм. Би харин сонсохгүй хичээж байгаад энэ хүрч байна. За. Direct by Мөнхтулга гэж юм. Тасарсан бэлэг байх. Ганцхан чамайг л хайрлаа. Намайг л хайрлаа. Чамайг би хайрлаа. Чамайг хайрлаа. Бантангар тайлаа. Хамт сайхан биш гэж, сайхан биш гэж, хайрын түүх мэдхүү. Crash landing on you, on you. Hey, хамт байхад зүр чи биш гэж, чи биш гэж, хайрын түүх мэдхүү. Crash landing on you, on you. Hey, ганцхан чамайг л хайрлаа. Орилон дарс буудвал шөнөжин хамт найрлаа, baby. Шаардсан чамайг би хайрлаа. Дахиад тийм байдалд орохгүй гэж бурхан залбирч л найдаа. Хоргон мантангаар дайлаа. Өнгөрсөн огт хамаа. Энэ шаардсан хүмүүсийн дуу юм уу? Клип млип бол аймар шүү дээ. Бүр аймар дээд зэрэглэн гэх юм ааш шүү. Өнгө үзэмжил аймар шүү. Гэхдээ яг дууных нь үг, клип хоёр нийцэхгүй юм тий. Хурган бантангаар дайлаа, шарсан чамайг хайрлаа яах гэж байгаа юм. Гоо хамт босгох ирээдүйг хайрлаа. Жаргал шараахан тайлаа. Алтан гадас шиг гялалзаж бүхэл шөнөжингөө хайрлаа. Төсөөлөл байсан ертөнцөөс одоо бид бодит байдал. Амжилтанд хүрсэн цаг хугацаанд минь хамт байдаг. Алдаа хийгээд унах үе амьдралд олон байдаг. Амьдралын минь утга учир тийм ээ, чамгүй би айдаг. Yeah. Ганцхан намайг л хайрлаж, baby. Орилон дарс буудвал шөнөжин хамт найрлаа. Шаардсан намайг хайрлаж, baby. Өгсөн амлалтаа мартахгүй мөч бүрийг хайрлаа. Хамт байхад сайхан биш гэж, сайхан биш гэж, хайрын түүх мэдхүү. Crash landing. Энэ Дондёр рэпер ах болсон уу? Харин жоохон аа гэл уян болоод тийм. Рэп биш, pop биш, юу ч болж байгаа. On you, hey, хамт байхад зүр чи биш гэж, чи биш гэж, хайрын түүх мэдхүү. Crash landing on you, on you. Hey, ганцхан чамайг л хайрлаа. Намайг л хайрлаа. Чамайг би хайрлаа. Чамайг хайрлаа. Бантангаар Энэ яг шаардсан чамайг би хайрлаа гэдэг нь тий. Ямар мэдрэл муутай хүүхдийн юм. Энэ яг дууны заяа өнгө ингээд дуу аян аймар гоё байгаа байхгүй юу? Тийм үг нь бүр ханаасаа гаргаж ирсэн гэмээр ямар хөгийн хүүхд юм бэ. Нэг мөр гоё хайр дуу болчихлоо гэж зүгээр л. Үг бол үнэхээр муу юм тий. Хэдэн жилийн өмнө ярьж байсан ирээдүйдээ одоо бид хүрсэн гэхэд нүдэндээ итгэдэггүй. Өксөл усан үнэг мэдрэг хамт гашуунж гэлээ. Итгэл хайр сэтгэл гурай харамгалгүй бусад үгүй. Хамт байхад сайхан биш гэж юу? Харамлахгүй байхын аргагүй хүн гэдгээ чи мэдэх үү? Хамт байхад зүжиг биш гэж юу? Чамайг хайрлах тусам амьдрал илүү амттай би хэллээ. Хамт байхад сайхан биш гэж, сайхан биш гэж, хайрын түүх мэдхүү. Crash landing on you, on you. Hey, хамт байхад зүр чи биш гэж, чи биш гэж, хайрын түүх мэдхүү. Crash landing on you, on you. Энэ машин дээр тавьсан дотор нь байгаа гэрэл машины өнгө харин гоё юм тий. Клипний өнгө бол ёстой гоё юм аймар гялгар шүү. Нөгөө Гялцэл. Укагийн дуун дээр Дондёр гүйж орж ирж гуйж орж ирж бүр дууг юм байгаа хийсэн. Чи яаж яан гуйж орж ирсэн тэр гэж. Энэ бүр ингээ бүхэлдээ яг ингээ Укагийн дууны өнгө аяс заяа. Бүр яг тэр чигтээ ингээ Ука байхад дундуур нь Дондёр ингээ новшин юм яриад байгаа. Бүр аймар муухай байна. Өөр л Ука ганцаараа дуусан бол хавьгүй дээр авсан. Өдөр бүр хүртэн сайн мэд чамтай. Өнжигдөө булан сайн мэдэг дандаа. Яаж ч байсан чиний цол зогсон. Найдаж болно хайрыг сонсоо. Хамгийн сайн найз чи миний. Халуун дотн өгч нэм билээ. Хурган үлдээ од мэт амьдралаараа хамгийн үнэтэй нар жаргах цаг хугацааг тунхаглая. Ганцхан чамайг л хайрлаа. Намайг л хайрлаа. Чамайг. Чамаагүй хайрлах. Бантан гарагт айлын. Яа, ингээ Ука аймар ганцхан чамайг хайрлаа гэсэн чинь Бантан гар айлын. Намайг л хайрлаа. Надад энэ аймар утгагүй байна. Ука зүгээр ганцаараа дуулчихгүй, энэ эсвэл нөгөө энэ хоёр нөгөө хамт Бабагийн зураг авалтанд нэг хэсэг ороод ирсэн шүү дээ. Баба дөнгөж гарч ирж байхад захиалгын дуу юм болов уу? Аймар эвгүй юм. Өө яа, би сая дуусгах чадмаар их юм ярьсан шүү дээ. Клип бол гэхдээ нэлээд өртгөр хийгджээ. Дууны үг бол айгүй хүчтэй болоо. Casting гэж байна, dancer гэж байна. Нээ, уул нь шүү дээ. Ука зүгээр л ганцаараа ингээд дуундаа бүр алчдаг шүү дээ. Тэ хүмүүс ингээ яг энэ дууны тембр, хэмнэл, мэмнэлт ингээд нэг тийм хүн босч ирээ савхгүй маа гэхэд ямар ч байсан суурин дээр ингээ найгаж болдог шүү дээ. Яг тэр чигтээ байхад зүгээр дон дээр ингээ орж ирээд юу ч яриад байгаа юм. Дуу үнэхээр утгагүй юм болчих чинь. Тэгээд яг рэпер бол рэперээрээ, дуучин гоё Яг дуучин бас жоо өөр юу руу орж үзэж байсан юм лээ. Тэгвэл нөгөө хүний юм дээр орж ирэх гоё өнгө нэмээ чимэх хэрэгтэй байхгүй. Амар шиг юм байна. Чамд яг тэг санагдсан уу үгүй чи хэлчих. Тэгээд санагдаж л байна л да. Одоо тэг яах вэ? Манайхаа тэгээ энэ дууг сонсоорой, тэгээд гэтээ бас нэг тийм сонсоод байхаар биш байна. Надад Тийм, хүмүүс донжээр хэсгийг ингээ хасаад сонсвол гоё л. Хүмүүс нэг худлаагаас ингээ пялтганадаг тийм. Яа, айн гоё дуу аа энэ гэж. Яа тэгдээ. Надад энэ шүү дээ цэвэр юм өөр хүн гурав дахь этгээд энэ захиалгаар заяа. Одоо баба ч юм уу тийм газрын захиалгаар ингээ орж ирээд тийм нэг юм онцгой болгоод өстө үнэхээр энэ клип үнэхээр гоё заяа. Дууны ая үнэн гоё. Дааш надад донжоор үнэхээр таалагдсангүй. Үнэхээр клип бас гоё юм. Тийм. Клипийг бол өстө мундаг хийжээ. Баяр хүргэе. За ингээд дараагийнхаа дуун дээр яг шиг тун удахгүй. Bye. Аа.